Instagram, TikTok, Facebook гэдэр үзэн шүү дээ, тий. Тэрийг үзээд эхлэхээрээ л яг нөгөө өөрийнхөө дотоод сүнсээ сонсгоо болол. Нөгөө програмчлсан яг тэр юм руу ороод тэгэл нөгөө эмэгтэй хүн чинь нөгөө нэг эмэгтэй хүний гоо зүүн стандарт гэдэг юм байгаа шүү дээ, тий. Яг тэрэнд нь бас ороод ингээл өөрийгөө голж эхлээд ч юм уу, тий. Одоо заавал нэг эмэгтэй хүнийг одоо бүгд л нэг турхаа авах хэвээр бүгдээрээ нэг эмэгтэйлэг ингээд урт үстэй ингээд уян налхаа тийм байх хэвээр, тий. Хүн болгоны нэрээр заавал тийм байх хэвээр биш шүү дээ. Тэгвэл би ингээд удаа үзчихэнгүүт өөрийгөө би ямар хүн гэдэг үг ингээд өөрийгөө ойлгосон гэж боддог байхгүй. Тэнгүүт яг ингээд уцаа ингээд үзээд удах юм бол яг тэнд ордог байхгүй. Яг өөрөө голж эхэлдэг байхгүй. Өө за. Миний одоо энэ уруулч том биш байна, те. Миний тийш тийм биш байна. Энэ охины ингээд ийм сормоос ийм гоё байна. Би эсвэл сормоос хэлэх хэрэгтэй юм болов. Би үсээ ингээд баг уртлах хэрэгтэй ч юм уу, те. Миний би хаа ингээд зурган дээр ингэж гарч ийн. Би ийм хувц өмсөлийн гэх юм болов ч юм яг тийм бодлууд ингээд бүр яг 70 тохомсолт бүр орж ирээд байлээ. Тэг энэ л үнэхээр яалтчгүй програмчлалын үр дүн. Чи бүр амар гоё юм ярьлаа. Хоёлоо нэг сүулт хизээл уулзахад яг энэ тухай ярьжсэн, те. Одоо энэ нөгөө зарим инфлюенсерүүд гээд байгаа хүмүүсийг ингээд ухамсаргүйгээр одоо дагчдээ шүү дээ. Заав ингээд бүгдээрээ л дагч гэдэг байдлаар ч юм уу, те. Эсвэл нөгөө дургу хүнээ дагчаал үзээл хэдэн шүү дээ ухамсаргүйгээр, те. Нэг тиймэрхүү таалагдахгүй маалагдахгүй байгаа л одоо энэ нөгөө сошиал медиагийн цэвэрлэгийг өөрсөндөө хиймээр байгаа хгүй. Одоо энэ өмсгөө хуцаа гаргаал ялгаал хайдэн шүү дээ шүүгөөе шинжилдэг шиг. Тиймэрхүү бас сошиал медиа дээр эмх зэгцээ гарахгүй бол